Сайн мэцхан уу ТВ телевизийн энэ өдөр мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Одоо та бүхэндээ мэдээллийн хураангуй хүргэе. Үндсэн хуулийн өөрчлөлтөөр улс төрийн намууд нэгдэж чадахгүй байна. Ард нийтийн санал асуулгыг 11-р сарын 26-нд явуулж амжихгүй байж мэднэ. 2016 оны төсөв хямралыг сөрж чадахгүй, зардлаа бууруулж чадаагүй төсвийг алдагдлгүй батлах боломжгүй. Эрдэнэс таван толгой компани удирдлагуудад эрүүгийн хэрэг үүсгэжээ. Зориг гагсны ихнэр булганыг цагдан хорлоо. Монгол улс 23 жил мөрдсөн үндсэн хуулиа өөрчлөх шаардлагатай гэж улс төрчид санал нэгдэж байгаа ч яг одоо юу гэдэг дээр нэгдмэл байр суурьд хүрч чадахгүй байна. Үүнээс болж ард нийтийн санал асуулгыг 11-р сарын 26-нд явуулж амжихгүй байж мэдхийг улсын хурлдах ардчилсан намын бүлгээс мэдгдлээ. Нана үндсэн хуулийг өөрчлөнө гэж улс төрчид том дугуурч хуулийн төсөл өргөн барьчаад цаа талдаа улсын хурлын 76 гишүүн шууд энд хийсэн үхрийн өвөр шиг ойлголцож чадахгүй байна. Наад захын намууд нэг байр суурьд хүрч байж үндсэн хуулиа өөрчлөх үгүйг иргэдээсээ асуух хэвээр тэгвэл Монгол улсын үндсэн хуулийг өнөөгийн парламент өөрчлөх гэсгүй гэж Монгол Ардын намын бүлэг болон бидагч гишүүд үзэж байгаа одоогийн нөхцөлд намууд нэгдэж чадахгүй гэдэг иргэдээсээ асуудлаа. Гэхдээ улс төрийн намын өвслүүд гүйцэтгэх засаглалын эрх мэдлийг нэмэгдүүлэх гэдэг дээр санал нэгдсэн ч улсын хурлын гишүүдийн тоо 9 болгох Монгол улсын ерөнхийлөгчийг ард түмэн бус албан тушаалтнууд сонгох гэх мэтлэн хэд хэдэн залт